Энэ бол намаг сонгооч. Загварлаг өөртөө ихтэй ганц бие залуучуудын шоу нэвтрүүлэг. Энэ удаагийн дугаарт энгийн нэгэн залуу баяр сайхан орлоо. Би тэгтэйхэн чөлөөтэй тийм утс өмсөх дуртай. Жишээ нь тийм гоё төрөдөг утал ч юм уу. Тэгээ бариун өмд сулбар цанц сайх яг тийм хөдөлгөөн юм даа. Асамэн но эн чи эрэхтэй зүтэй тий. Манай хүн болохоор манай хүн гинэ. Энэ хоёрын аль нь зүгээр бол? Хувц тал дээр бол би амар мэдрэмжтэй гэж үздэг. Юу би баг ийм аван чи яг үнэ би бодог үнэ. Дараа чи хоёр хувцыг ямар байх гэж бүр бүтээх юм гээд төсөөлөхгүй энэ зөв амар санагдчих. Гурван хувь тэнцүүлэхээр нь яах вэ? За тэр юм би өөрөө шийдэ.